Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид сонгуульд ардчилсан намаас улсын хурл болон нийслэлд нэр дэвшигчдийн сонгуулийн сурталчилгааны нээлт өнөөдөр боллоо. Сүхбаатар дүүргийнхэн арчлалыг дэмжигчид тэмдэж өнгөрсөн жилд Сүхбаатар дүүргийнхэн улсын хуралд нийслэлд жалайланд нь арчлалыг багаар нь дэмжиж төрд төлөөлөл илгээснээр зөв сонголт байсан гэдгийг нийслэлийн шинжилгээний багийнхан нотлон харууллаа. Ганцхан жишээ дуртахад Сүхбаатар дүүрэгт өнгөрсөн жил тавигдсан зам гэхэд 2012 оноос өмнөх 4 жилд тавигдсан нийслэлийн хэмжээний замаас урт байна гэдг нь хийсэн ажил хідэн хуваар биш хэд дахин нэмэгдсэнийг батлах гол үзүүлэлт юм. Энэ мэтчлэн бүтээн байгуулалт өрнсөн. Ирэх 4 жилд энэ бүтээн байгуулалтыг Сүхбаатар дүүрэгт үргэлжлүүлгээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд ардчилсан намаас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас Дарга Баттулах, Хүрлбаатар, Бадарсан, Болорма, Орчирват, Ган Эрдэнэ нарын хийсэн ажил хэл хөөхтэй ирэхмүүд энэ жил нэр дэвшиж байна. Энэ дүүргийн ажлыг өнгөцөө байсан. Тэр цаараа манай Сүхбаатар дүүрэг өнгөрсөн жил 4 жил өнгөлөг байсан юм аа. Нийслэлийн төлөөлөгчдөд дэмжиж гаргаарай. Тас асуут юм л да. Ардын нам арчилсан намаар югараа илгээт ингэж. Би нэг л юм хэлж чад. Ямар ч эргэлзээгүйгээр хэлж чад. Ардын нам бол улстай нийслэлтэй холбоотой сэтгэлээр ханддаг. Тэд өөрсдөө л тойглоод байдаг. Арчилсан нам бол миний хот, миний эх орон, миний тоонд гэж сэтгэлээс ханддаг. Энд зарчмын маш том ялгаа байт юм аа. Хүн суртал гэдгийг хаалж өмнө сар шахам хөөцөлдөж байж даргын өрөөний үүдийг сахин байж олж авдаг байсан зөвшөөрлийг нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төвөөс тэр дороо авдаг болсон гихчлэн хүнд хүрсэн сэтгэл зүтгэл шингэсэн ажлуудыг дурдаад байвлалоо. Энэ амжилтыг хөгжлийг бүтээн байгуулалтыг үргэлжлүүлье гэвэл нийслэлийн шинжилгээний багийг багаар нь сонгохыг уриалж байна.